Бантаад байт юм аа. Зөө ёо, сая ингээд бид нэлээх хөрхөн мэлэгнүүдээ тараагаад бараг дуусчлаа. Одоо сая бол одоо нэг үлдсэн нэг 20 идэх шиг байна. Нэлээ дөвт баярлалаа. Зөндөө олон баярлаа гэдэг үгийг сонсч ямар гоё юм бэ. Энэ цаанаасаа аз жаргалын гормон ялгараад өөр амар баярлалтай юм байна. Бас өөрөө хүүхдээс илүү амар ингээ баярлаад баярлаа гэдэг үгийг сонсох тусам баярлаад байгаа юм чи өөр юу. Тэгээ одоо дахиад хороод энэ 20 хүүхдүүдээ дахиад гэр хороолтон дээр явж байгаад хөрвөл амар гоё юм аа. Тэгээд та юм ярихгүй мөн гэсэн би газар яриад байгаа. Нас гэрээс гарсан үеийг бодох юм бол одоо амар гоё юм аа. Амар гоё зүгээр. Сая яг ингээд хүүхэд олдохгүй ингээд хинд яана гэж бодож ирсэн зү. Тэгээ бүр ингээд хүүхэд олоод цэцэрлэгийн хажуу хажуугаар ингээд хүүхэд олоод юм муух ирж байгаа. Хүүхдүүд ингээд таарад ингээд явсан чи амар ингээд хүй хүй гэх баг булаацалтай залгүй би тийш явлаа ийш явлаа гэж үгээд бүр амар гоё ялаа. Танд хэлэх үг байна. Эхэндээ болол тэгээд хүүхдүүд олдохгүй. За яаж нэг нүүр хагарч эхлэх гэж хүүхдүүд өгж эхлэх вэ гэл. Сүүлдээ өгөөд ирэхээр тэгэл амар олон хүүхдүүд гинт шавуулаад энэ бол амар гоё хурдан дуст юм байна. Тэгээ хүүхдүүд амар их баярлал ах нь их чинь байх юм бол тэрэндээ авчий гээл удаас зөрж хийлээд аваад аваад. Бөөндөө ээлж сөөлж буугаал өгөөл. Амар нэх амар хүн зодох юм шиг гинт машинаасаа бууцгаагаал бэлэг өгөөл салцгааж энэ да. Тэгээд хүүхдүүд нь бүгдээрээ мишээсэн царай гаргаал салж тэгээд амар гоё юм. Зарим зарим гайхаад амч. Яла юу лээ гэдэг гэдгсэн чинь өгсөн чинь бүр баярлаа гэл тэг юун төрсөн өдөр үгүй миний гэлөө гэж бигээ бүр гэсэн чинь тийм өвөр тий зарим амар цаашаа хараад бүжиглээ явж байгаа. Амар хөөрхөн бүр ингээ бүр бүжиглээ тий чи бүр бид бичлэг хийх гэсэн чи амжаагүй тэр өстө хөдөлгөөн өстө хөөрхөн хөхт байсан. Тэгээс ингээд хүүхэд ингээ яг өгж байгаа бичлэгээ хэрч явах эвгүй байд юм байна. Яг өөрөөсөө сэтгэлээ ингээд тийм авж байгаа хүүхэд нь харч байгаа юм бол амар муухай сэтгэл төрхөөр юм байна гэ тэгээд бичлэг хийхгүй байхыг ер нь бол үзлээ. Угаасаа өстой амар хүнд юм өгж байгаа гэдгийг гайхуулах гэж бичих гээд байгаа штэ гэж бодогдоод бас битсэнгүү. Тэгээ бидэд одоо хойшоогоо даваад явж л байна. Баяр нийцээр явж байна. Зам таарах баха. Одоо ингээд замдаа Амар хөөрхөн жоохон хүүхдүүдээ тэгээд нэг нэгээр нь тараагаад үлдсэн бэлгээ дуусгачих гэж бодож байна. Энэ жоох хөхт үү? Биш үү? Арай жоохон том хөхт юм шиг байна. Нэг нь бол хөхт. Нэг нь ээж нь Би буух яхан. За энэ айгу юу жоохон хүүхд юм шиг. Зөгч. За за баяртай. Ажилд орлоо. За Ой яриа. манай дүү юм өгч юм. Амар тэ. За. За хөрхи баярлалаа гээл агаад үлдлээ. Өчөөд ирлээ. Ингээд энэ шиг бантцлаа гэж үү. Йой. За за тэгээд бэлгээ дуусгалаа. Баярлалаа. Амар гоё байд юм байна. Бүр ингээд өөртөө өгж байгаа сэтгэл нь амар гоё байд юм байна. Тэгэл бүр үнэхээр ингээд баярлж байгаа. Чи сэтгэлсээ баярлж байгааг сонсох бүр ингээд бүр амар гоё юм байна ер нь тэгээд Шинэ жилээр чадвараас ингэж хүүхд баярлуулмаар санагдлаа. Тий, шинэ жилээр гоё боломжтой хүүхдээ ингэж баярлуулнаа л гэж бодож байна. Тийм тэгээд аль болох цаг заваа гаргаад ингээд явмаар санагдтал айгу гоё юм байна хүүхдүүд ер нь. Тэгээд Ингээд нутаг нутаг зэвсэг дээрээс жоохон хол хол ингээд яг зөв гудмуудаар явж байгаад энэ энгийн тийм айлуудаар өгвөл амар гоё юм шиг. Тэнд хоёр хүүхдээ явж байна. Тэгээд бэлгээ дуусгаад тэгээд баяртай. Ер нь баяртай.